Сайн бацхан уу хүүхдүүдээ. Монгол хэлнийхээ хичээлийг эхэлцгээе. За, өнөөдрийн монгол хэлний хичээлээр цөмөрөө уран сэтгэмжээ хөгжүүлцгээе. За, хичээлийн маань гол зорилго уран сэтгэмж ба бодит байдал гэж юу болохыг мэдэж авах. За, уран сэтгэмж ба бодит байдал гэж юу болохыг өнөөдөр цөмөрөө мэдэж авцгаана. За, өнөөдрийн ажиллах их маань шидний тухай яриа. За, шидний тухай яриа гэхэр хүүхэд та нар шидтэн гэж жоохон хин ямар хүн байдаг бол гэж бодож байна. За, бүгдээрээ шидтэн гэж бичиж аваад доошоо жагсаан бичээрэй. За, нэг гэж аваад бичиж болно. За, их хүслийг биелүүлдэг хүн байж болно. Багш нь нэг санал өчий. За. Шоо гэт ингээ доошоо жагсаан бичиж шүү хүмүүд. Эхээ уншицгаая. За, эхээ уншихдаа зөв, хурдан, ойлгож уншихыг хичээгээрэй. Ахаа, та ямар ном уншиж байгаа юм бэ? Шидтний тухай ном уншиж байна. Үнэхээр сонирхолтой юм аа. Чиич гэсэн уншаарай. Бат. За, та хэрвээ шидтэн бол юу хийх вэ? Ах, хэрв би шидтэн болбол цаг хугацааны машинаар 13-р зуунд очино. Хамгийн гол нь Чингис хантай уулзна. Мөн тухайн үед монголчууд яаж амьдарч байсныг харахыг хүсэж байна. Харин чи бат далдыг харна. Тэгээд хин ямар муу зүйл хийж байгааг илрүүлнэ. Ах, үнэхээр шидтэн байсан бол сайхан да. За, цөмөрөө ихээ уншлаа. Ихийг сайн ажиглаараа хүүхдүүдээ. Эхийг харахад хоёр хүүхдийн яриа буюу бат ах хоёрын харилцсан яриа байна. За, өмнөх хичээл дээр үзсэн тэмдгүүдийг бас ашигласан байгааг багш нь та нарт цэргийн сануулгах үүднээс 3 төрлийн тэмдгийг сонгож авсан байна. Давхар цэг, зураас, таслал гэсэн 3 цэг ихтэй нилийн их орсон байна. За, давхар цэг маань бусдын хэлсэн үг санааг ишлэх гэдгийг хүүхэд бүр мэдсэн байгаа. За, энэ дээр бат ах хоёр маань ярилцсаж байгаа учраас бат ах хоёрын ард давхар цэгүүд тавигдсан байна. За, зураас болов харилцсан ярианы өмнө бичдэг. Бидний өнөөдөр уншсан их маань харилцсан яриагаар голлож явж харилцсан яриатай. За, тасдал болов зэрэгцэн үг өгүүлбэрийг зааглахад хэрэгэлдэг. Хин ямар гэсэн хоёр асуух үг зэрэгцэн орсон учраас зааглаж битсэн байна. За, өшөөмөн яадаг үлээ хүүхдүүдээ? Хамгийн ихний өгүүлбэр дээр бат ахаа гэсэн байна. Ахаа гэдэг бид нэр 4-р ангиудаа үздсэн байгаа. Бусдад хандаж хэлсэн үгийг мөн дараа асуултын тэмдэг. Тэгвэл бат ахтай хандаж ахаа гэсэн учраас тасдал тавьсан байна. За, багш нь их дээрээ 3 үгийг тодруулж доогуурн зурсан байна. За, ямар 3 үг байгааг та бас бүгдээрээ ажиглаж байгаа байх. За, шидтний харахыг машинаар гэсэн 3 үгийг тодруулсан байна. За, хүүхдүүдээ сайн ажиглаарай. Яагаад энэ 3 үгийг багш нь сонгож авсныг сайн ажиглая. За, энэ 3 үгийн маань балархаа өгшиг гуруулаа гээгдэг байна. За, тэгвэл ямар тохиолдолд балархаа өгшгүүд гээгддэггүй лээ хүүхдүүдээ? За, хэрвээ балархаа ихшигжүүлэх үүрэгтэй бол өшөөмөн балархаа ихшил ялгах үүрэгтэй бол мөн зөөлрүүлэх үүрэгтэй бол балархаа ихшгүүд гээгддэг. За, тэгвэл одоо цөмөрөө эдгээрийг харгалзуулна тавья. Тэгвэл шидтний гэсэн үг юм аа, балархаа ихшиг бол ихшигжүүлэх үүргээр орсон байна. За, ягаад ихшигжүүлэх үүргээр орсныг цөмөрөө ярилцъя. За, шидтний гэдэг дээ маань заримдаг гээгүүлэгч. А, тэ бас заримдаг гээгүүлэгч. Тэгвэл заримдаг гээгүүлэгчийн араас орсон заримдаг гээгүүлэгч ихшигтэй бичигдэх ёстой. Энэ үргийн дугаар тэг ихшигжүүлэх үргээр орсон учраас гээгдэг байна. За, тэгвэл харахыг гэдэг маань ялгах үргэт.
Яагаад ялгах үүрэгтэй вэ хүүхдүүд ээ? За хэрвээ харах гэж бичвэл нэрлсэн үг буюу нэр үг энэ маань хулганыг илэрхийлж байгаа. А харин харах гэвэл үзэж харахын харах учраас нэр үгээс ялгаж бичиж байгаа. Ялгах үүрэгтэй балархаа хэвшиг байна. Тийм учраас харахыг гэж бичгэд гээгдэг үйтсэн байна. За машинаар гэдэг үгийг ажиглаарай хүүхдүүд ээ. Тэгвэл машинаар гэдгийн ийм а зөөлрүүлэх үүрэгтэй ийм мөн үү хүүхдүүд ээ? За биш. ЖЖ-ээс бусад гээгүүлэгчийн ард орсон ий зөөлрүүлэх үүрэгтэй байдаг. Тэгвэл машинаар гэдгийн ийм а яагаад гээгдэг юм болов? Хүүхдүүд маш ихээр ЖЖ-ийн ард орсон ий шиг гээж бичдэг тохиолдолд их байдаг учраас багш нь энийг их сонгосон байна. За машинаар гэдэг үг маань гадаад үг. Гадаад үгнээс орж ирж Монголд хэрэглэгдэж байгаа гадаад үг. За гадаад үг учраас балархаа ихшигийн дүрм буюу гээгт ихшигийн дүрмд хамаарахгүйгээр бичигддэг. Тийм учраас машиныг машинаар гэдэг үг маань балархаа и гээгтгүй бичигддэг байх нэ. За бид нэр ихэ уншаад ихтэр байгаа цэг тэмдэг болон үгүүдтэй ярилцлаа. Дэлгэц рүүгээ анхаарч хараарай хүүхдүүд ээ. За, бат шидтэн байсан бол юу хийхийг хүссэн бэ? За, ах болвол шидтэн байсан болвол аялагч машинаар аялахыг хүссэн. За, тэгвэл бат юу хийхийг хүссэн блэ хүүхдүүд ээ? За, багш нь бүгдээрээ асуултанд хариулаад бичнэ. Зөвхөн бат далтыг харахыг хүссэн. Яагаад гэвэл хин ямар муу зүйл хийж байгааг илрүүлэхин тулд далтыг харахыг хүссэн бэ. За дараагийн асуултанд хариулаад мөн бичцгээе. Хэрвээ чи шидтэн бол юу хийх байсан бэ? За бүтэн өгүүлбэрээр хариулна тийм ээ. Хэрвээ би шидтэн бол чад хариулж бич. За багш нь бас цахим хэрэглэгдэхүүн ашиглаж агаад хэрвээ чи шийдтэн бол юу хийх байсан бэ гэдэг саналыг хүүхдүүдээс асуусан байгаа. За тэр саналаас багш нь гурван саналыг бичсэн байна. За санаа авч болно хүүхдүүд ээ. За нэг хүүхэд бол хэрвээ би шидтэн байсан бол гинт хэрэг гэж байхгүй хүн бүрийг жаргалтай болох байсан гэж хэлсэн байна. За хоёр дахь хүүхэд хэрвээ би шидтэн бол COVID-19 өвчнийг устгаад бүх хүүхдийг хичээлд нь оруулнаа гэж саналаа ирүүлсэн байна. За хичээлд орохыг хүсэж байгаа хүүхэд байна. За гурав дахь хүүхэд маань болохоор хэрвээ би шидтэн бол энэ дэлхийг нэг ч ширхэг хоггүй болгож орон гэргүй хүмүүсийг гэртээ болгоно гэсэн санал ирүүлжээ. За та нар ч гэсэндээ хэрвээ би шидтэн бол саналуудаа бичээрэй. За дараагийн асуултанд хариулцгаая. Дараах зүйлээс аль нь бодтой вэ? Хүүхдүүд ээ, дугуулах юм байна. За ихээ санана тийм ээ, ихтэйэр гарсан зүйлүүд байна. Цаг хугацааны машинаар аялах. Ах цаг хугацааны машинаар аялах гэсэн. Далдыг харах, шидтэн болох, шидтний тухай ном унших гэсэн дөрвөн асуултаас аль нь бодтой вэ? Амьдрал дээр байдаг зүйл вэ гэсэн. За тэрийг дугуулах юм байна. За мэдээж хэрэг гэ буюу шидтний тухай ном унших гэж. За хүүхэд бүрэн амьдрал дээр ном уншдаг, аав ээжтэйгээ энэ бол байдаг зүйл учраас бодтой зүйл. А цаг хугацааны машинаар аялах, далдыг харах, шидтэн болох гэдэг маань амьдрал дээр байдаггүй зүйл учраас одоо бодтой биш зүйл байна. За багш нэг зургийг үзүүлээ. Хүүхэд болхон сурах бичгийнхаа 131-р хуудсыг мөн ашиглаж болно. За зураг дээр нисдэг хүн, үүл үзэгдэгч, авраг хүний зурагнууд байна.
амьдрал дээр ийм зүйлүүд байж болох уу? Яагаад гэсэн асуултанд хариулаарай хүмүүдээ. Амьдрал дээр ийм зүйлүүд байж болох уу? Яагаад? За, ийм зүйлүүд байж болохгүй байх гэж ихэнх хүүхдүүд хариулсан байна. За, яагаад байж болохгүй гэж бодсон бэ гэвэл амьдрал дээр ийм зүйлийг үзэж хараагүй. Амьдрал дээр байдаггүй зөвхөн ном зохиол, кино, үлгэрээс бид нар уншсан байдаг. За, мөн багшин самбар дээр зургнууд тавь. За, хүүхдүүд зургуудыг ажиглана. За, шувуу, майд, луу. Айн зохиолын Карлсон, шүхөрчин, үлэг гүрэл буюу динозавр зургийг тавьсан байна. За, зургаасаа ажиглаж байгаа түүхтүүдээ амьдрал дээр байдаг зүйл. Амьдрал дээр байдаггүй зүйл гэж хоёр хэсэг ангилж зургаа байрлуулъя. За, багштайгаа хамтраад байрлуулъя. За, шинэ шувуу маань нисдэг. Биднэрт амьдрал дээр байдаг зүйл. Өдөр болхон бид нар энийг амьдрал дээр харс. За, харин нисдэг морь. Нисдэг морийг бол амьдрал дээр байдаггүй. Бид нар харж байгаагүй зөвхөн үлгэр дээрээс унших буюу зурагтаар киногаар харсан байна. За, дараагийнх нь бол луу байна. Луу. За, луу бас үлгэр номон дээр гардаг буюу амьдрал дээр байдаггүй зүйл. За, шүхөрчин. Шүхөрчин бол амьдрал дээр байдаг зүйл байна. За, Карлсон бол, за, энэ бол хүүхд дээвэр дээр суудаг Карлсон гэдэг зохиолын баатар байна. Энэ бол амьдрал дээр байдаггүй. За, динозавр буюу үлэг гүрвэл бол амьдрал дээр байдаг. Бид нар манай Монгол улсад динозаврын музей бүртэл байдаг шүү дээ хүүхдүүдээ. За, тэгвэл бид нар өнөөдрийн хичээл дээр уран сэтгэмж буюу бодит байдал гэж юу болохыг мэдэж авах гэж. За, сайн хичээлүүдээр харахаар амьдрал дээр байдаг энэ зүйлүүдийг бид нар бодит байдал гэж хэлж, бодит байдал. Харин амьдрал дээр байдаггүй үлгэр, ном зохиолоос олж өнссөн зүйлүүд маань бол уран сэтгэмжээр зохиолчийн зохиолоо сонирхолтой болгож бичгийн тулд уран сэтгэмжээрээ бичсэн, урнаар дүрслэж бичсэн зүйлүүдийг бол уран сэтгэмж гэдэг байна нэ. За, тэгвэл бүгдээрээ дэлгэц рүүгээ хараад, за, дэвтэр дээрээ бичээд явна шүү. Бодит байдал гэдэг маа бодит амьдрал дээр байдаг бидний харсан зүйл нь байх. А, жишээ нь багшин саяны нэг зургийг авсан байна, шүхөрчин. За, аврагч шүхрээр бууж яхахыг бид нар зөндөө харсан. Амьдрал дээр байдаг зүйл. За, тэгвэл уран сэтгэмж гэдэг маань бодит амьдрал дээр байдаггүй зүйлийг урнаар төсөөлөн бодсныг хэлнэ. За, бид нар бас би шийдтэн бол гэд урнаар төсөөлөн бодсон хүүхдүүд шийдтэн амьдрал дээр байдаггүй, хэрвээ би шийдтэн байсан бол юу хүсэж гэдэг урнаар сэтгэж битсэн байгаа өмнө. За, зохиолдоо бид нар сая Шведийн алдарт хүүхдийн зохиолч Астрид Линдгрен зохиол, дээвэр дээр суудаг Карлсон зохиолын Карлсоныг зохиолч бичгтээ нисдэг хэлбрээр урнаар дүрслэн төсөөлөн бодож бичсэн байна. Тэгвэл энэ зохиолын маань уран сэтгэмж нь дээвэр дээр суудаг Карлсон нисдгээр бичигдсэн байна. За, бид нар өнөөдрийнхөө хичээлээр шийдтний тухай яриа ихтэй ажиллаад ажилсныхаа бодит байдал ба уран сэтгэмж гэдгийг юу болох тухай ярилцсан баг. Мэдэж авлаа. Тэгвэл багш нь би даач нэг даалгавар өгье. За, хэрв чи амтны хэл мэддэг бол ямар амтнтай юу гэж ярилцах байсан бэ? 30-аас 50 хүүхдэд зохиоч бичээд ирэх хүүхдүүд. Хэрв чи ямар нэг амтны хэл мэддэг бол ямар амтнтай юу гэж ярилцах байсан тухайгаа бичгэнэ.
За хүүхдүүд гэртээ олон нийтийн газраар явахгүй гэртээ байгаа учраас чөлөө цагаараа маш их ном уншиж байгаа гэж багш нь бас итгэж байна. За багш нь та нарт зөвгнөл зохиолуудаас уран сэтгэмжээ хөгжүүлэхийн тулд унших зохиолуудаас санал болгоё. За мөн ээж автайгаа дүүнэртэйгээ хамтран уншиж болох юм. Дээ гармагийн аав цэцэрлэгт орсон нь Эс Надмит ин бордото бороо. Ил төдвийн мөнхийн ус. Дээ Ойдвийн доктор Бата гайхамшгийг бүтээсэн зохиолууд дээр уран сэтгэмжийн тухай гарсан байгааг бүгдээрээ уншаарай. Уншихдаа 5 дугаар ангийн хүүхдүүд маань зөв хурдан ойлгож унших шаардлагатай. За уншсан зүйлээ ойлгосон зүйлээ номын тэмдэглэл хөтлөөрөө хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээл дуустал хүүхдүүдээ. Хичээл дэвтэртээ оролцсонд баярлалаа.